Хүүхдийг сургах хамгийн сайн арга бол би чадна гэж өөртөө итгүүлэх хэмээн хэлэх чадварлаг олон багш нар ажилладаг. Шинэ өнөөдөр бүрэн дунд сургуулаар манай сурвалжлах баг зөвчлөлөө. Энэ сургууль 1-р ангиас эхлээд өдөр бүр биеийн тамирын хичээл ордог. Ингэхдээ тенс, аэробик, шатрын мэрэгжлийн багш нар тус тусын хичээлийг биеийн тамирын цаг дээр заадаг байна. Учир нь хүүхэд асар их мэдлэг олгохоос илүү хувь хүний чадамжийг нь хөгжүүлэх, авьяасыг нээх, сонирхолд нь хөтлөх нь хамгийн чухал гэдгийг сургуулийн удирдлагууд хэлсэн юм а. За манай сургууль бол математик, англи хэл, монгол хэлний гүнзгийрүүлсэн сургалттай бүрэн дунд сургууль байгаа. За энэ хичээлүүдийг гүнзгийрж орохоос гадна манай сургуулийн гол онцлог бол хүүхэд бол эрүүл зөв хүн байх ёстой гэдэг дээр анхаарч ажилладаг. За үүнийхээ үрэнд бол өдөр болгон мэн дэврийн хичээл ордог. Маш давуу талтай. Энэ нь бол одоо хүүхдийн эрүүл мэндэд бол маш чухлаар нөлөөлдөг юм онцлогтой байна. За энэ дээр бол 2 өдөр аэробик, 2 өдөр ширээний тенс, 1 өдөр шатрын хичээл ордог. За тэгээд математик, монгол хэл, англи хэл гүнзгийрж ордог учраас бол олимпиад уралдаануудад манай хүүхдүүд бол маш олон медаль хүртсэн байгаа. Зургийн уралдаанд гэхэд бол одоо Японы Toyota-гийн Grand Prix, Хятад улсын гар зургийн олон улсын уралдаан, Солонгосын олон улсын гар зургийн уралдаан, за мөн Монголд болж байгаа янз бүрийн олон уралдаануудад бол манай сургуулийн хүүхдүүд амжилттай оролцож Grand Prix цум шагналуудыг бол маш олон хүүхдүүд хүртсэн байгаа. За ингээд дуугжмын хичээл гэхдээ одоо манай сургуулийн 2 дугаар ангиас эхлээд бүх хүүхэд ноотоо хараад бишгүүр тоглоод ямар ч аяыг тоглож чадах хэмжээнд, за энд чинь одоо бишгүүр төгөлдөр хуур найрал дууны дуулангууд бас явагдаж байгаа. Өнөөдөр тус сургуулийн цагаан толгойн баяр тохиож байна. Шинэ өнөөдөр сургуулийн 1-р ангийн сурагчид хичээлийн эхний удирдлагад уншиж бичиж сурсан байгаа нь тусгай арга барилаар хичээлээ заадаг багш нарын чадвар сургуулийн бодлоготой холбоотой юм. Тэгвэл энэ сургуульд ажилладаг 20 гаруй багшийн цаг арга барилын онцлогийн талаар ийхүү ярьсан юм. Одоо манай сургуулийн нэг онцлог нь бол хүүхэд зөвхөндөө анги дүүрэлт баг болохоор хүүхдүүртэй нэг үржилээ ажиллахад хялбар. Ингээд хүүхдүүдтэй ажиллаж байхдаа хүүхдүүдийг одоо чөлөөтэй ярьж ярих чадвар сайтай байх нь илүү хүн багштайгаа арай өөр татан байдаг. Тэгээ ер нь хүүхдэд өөрт нь би чадна гэсэн л итгэлийг өгч чаддаг. Урмаар л тэтгэж явж байгаа. Бас багшид эцэгчүүд бас тусалж эцэгчүүдийн дэмжлэг бас илүү бас сайн байна л гэж хэлнэ. Манай 2 хүүхдийн сургууль явдаг л да. Тэгээд нэг нь 1-р ангиа төгсөөд 2-р ангитай шилжиж ирсэн. Тэгээд нөгөө өмнөх сургуульд бол нилийн хоцрогдсон. Энд ирээд л мэдсэн л дээ. Өмнөх сургуульд нилийн хувийнхнаас хоцроод явж байгаа юм байна гэдгийг. Тэгээд 1-рт манайх нөгөө гэр энэ чинь ойрхон ирээд 2-рт л болохоор би ерөнхийдөө сургуулиудыг судлаа, сонирхол явж байгаа. Тэгэл энд ирээд ихний уулзалтаа хийсэн л дээ багш нартай. Тэгсэн чинь үнэхээр таалагдал, үнэхээр адтай мундаг багш дээр цэрэхүүгээд багш дээр ирсэн. Тэгээд манай хүүхд маань нэлээ уг нь ол сургуульд орохт аягүй дуртай орцсон байж байгаа. Сүүлд үргэн аягүй сулраад сонирхолгүй болоод ээжээ цэцэрлэгийн юм хийж штэ гэл тэгэл аягүй сонирхолгүй болцсон байсан чи энд орж ирэл бүр шал өөр боллоо. Аягүй сурах идэвхтэй боллоо. Ганцхан сурлах талаараа биш. Биеийн тамир гэл байн өдөр болгоо ороолаа. Аэробик, тенс, шатар, бүжиг гэл ороол. Тэгэл хүүхд байн гал сургууль руугаа явъя. Сургууль руугаа явъя. Хичээл амрах юм уу амрах болцсон юм уу гэж бүр тэгдэг болтлоо дуртай болсон л доо. Манай сургуулийн аэробик нь гоё, тэгээд дуугч мань гоё, тооны хичээл нь гоё, монгол хэл нь гоё. За сургууль дээр чи яг өдрийг юу хийж өнгөрүүлж байна? Хичээлээгээ тэгээ хоолоо идээ, аэробик дороод тэгээд хоолоо идээ, тэгээд тардаг. Сургууль дээр байх ер нь найзуудтайгаа байх ингээд амар гоё байдаг бах тий. За одоо ямар 1-р анги лээ? 1. За юу сурсан нэг дүү? Би нөгөө нэг одоо ч юм барыг дээ үсхээ үзээд байж байгаа. Тэгээд энэ сургууль ер нь гоё. Тэгээд би энэ сургуулаас нөгөө нэг зөндөө юм авч сурж байгаа. Шинэ өнөөдөр бүрэн дунд сургууль цөөн хүүхдтэй учир энэ ээлжээр хичээллэж хүүхэд өөрийн сонирхол дээрээ тулгуурлан авьяасаа хөгжүүлэх бүхий л боломжоор хангаж өгснөөрөө онцлогтой юм аа. 2-р ангийн бүх сурагчид ямар ч нотыг хараад бишгүүр дээр тоглож чаддаг тэдний чадвараас сургуулийн чанар хүрдэмжийг харж болохоор байгаа юм аа.